За, өнөөдөр энэ онд за анхны хөрөнгөөр баталгаажсан цаас за бирж дээр гарч байна. Гэхдээ бирж дээр анхны одоо хувийн хөрөнгө оруулалтаа буюу Улаанбаатар үнэт цаасны бирж дээр гарч байгаа орлого. Тэр хүн болгон яг хөө зүгээр хөрөнгөний биржээр одоо арилжаанд ороод бол сурчихсан. Гэхдээ Улаанбаатар үнэт цаасны биржээр энэ бүтээгдэхүүн гарч байгаа нь мэдэн магадгүй зах зээл дээр илүү солонгорлолт үүсгэх те. Бас өөр боломжийг бол хөрөнгө оруулагч болон үнэт цаас гаргагчийн энд бол харуулж байгаа гэж байна. Яагаад гэхээр Улаанбаатар үнэт цаасны биржээр явахаар дараа нь магадгүй энэ үнэт цаасаараа шорт арилжаа хийх чинь марж арилжаа гэх юм энэ боломжууд нь бирж дээр нээлттэй учраас за андеррайтер компани зүгээс бол энэ биржийг бол сонгож за үнэт цаас гаргагчтайгаа зөвшилцөөд энэ биржээр гарч байгаа. За үнэт цаасны маань мэдээж нөхцөл бол жилийн 18%-тай 2 жилийн хугацаатай улирал болгон хувиа төлөх нөхцөлтэй. За хагас жил болон амарчсан шин буюу одоо нийт гаргасан үнийн дүнгийн 25% болон төлдөг ийм нөхцөлтэй үнэт цаас байна. Тэгээ үнэт цаасны захиалга маань өнөөдрөөс буюу 3 сарын 26-наас 4 сарын 2-ны хооронд явагдана. Тэгээ энэ хугацаанд захиалга дүүрэх юм бол одоо хаагдах юм бол нөхцөлтэй арилжаа бол эхлээд байна. Өсөлтөд бэлэн бай.